За бид хоёр хоёртойгоо нийлж аваад хуушуур наадмын хуушуур нь гарах гэж байна. Өнөөдөр баяр наадам сайхан болж байна. Ажлаа хийж шүү. За энэ миний доотлын дүү байна. Хамаг ажил зохицуулж байгаа хүндээ. За энэ охин нь том болсон. Нуугдаад байгаа. Одоо би тэг Энэ энэ сургууль нь шүү дээ. энэ бол Охины сурдаг сургууль. охины сурдаг сургууль байна. Дээр өнөөс school. Oh. Яа, реклама. За одоо ингэ би тэд наадмын талбараа явахгүй. Нөгөө шүнжэнгөө бороо орсон. Тэгээ маргааш плиттэй учраас маргааш наадмын талбай орно. Аа тэгээд тийм учраас нөгөө цэцэрлэгт хүрээлэн орж тэндээс хуушуур авахгүй явж гасч байна. За одоо ямар шүү юм бэ? Гадаа бороо зогссон янзын гоё байна. Цаг агаар бол янзтай байна. За цэцэрлэг төрөл хүртэл сайхан алхах чинь да. Арай голт. Цагаар хүтэн байна уу гэсэн чинь гоё байна гинэ. Манай хөө. За ингээд 13 дугаар хороолт бид нэр амьдардаг. Зам нэг иймэрхүү байна. Улаанбаатар өндөр өндөр барилгатай юу байна? Ой, хараач. The cat. Amor. Энэ хөөрхөн муур ингээд машины дээр гэртэл ингээ байгаад байгаа. Шинжингээ бороо орсон тэр нэг дээр үед болсон айхтар үер болох вэ гэж айжлээ. Ашгүй аа борооны ус тогтоод тэгээд юу ялаа. Дажгүй сайхан. Тэр цэнгэлтэх рүү өглөөний нээлт үцгээ явсан манай нэг дүү залгасан. Тэгсэн чинь юу манай монголчууд юу яасан гинэ? Өрхөө цэнгэлхийн эргэн тойронд байгаа тэр усыг саруулад хүмүүс их тавтай сайхан тийм юу бүрдүүлсэн гэж байна. Орчин бүрдүүлсэн гэж байна. Тэгээд янзын гоё байна л гэсэн. Тэгээд бит хоёр нэг тийш явах гэснээ болоод нэмсэн маргааш плед дүүгсэн. Тэгээд тэр пледийг аваад яваа гэсэн бодолтой байна. Тиймэрхүү. За энэ хавьд чи хавдрын имлэг байдээ. Тэнэ бриллиант гэдэг имлэг байна. Энэ хүүхдийн тоглоомын талбай байна. Сэргээн засах төв гинэ. Нэг тийм төв харагдаж байна. Өнөөдөр орой хөлбөмбөгийн тэмцээн болно. Шөнө Испани хоцсон байна. Бельгийн багийг. За, Бельгийн багт залуу тоглогч багтаа л да. Жохон нас явсан хүмүүс байгаа. Испанчууд дажгүй яллаа. За, өнөө шөнө Норвегийн баг Английн багтай тоглоно. Тэг яг юу болохыг сайн мэдэхгүй байна. Ямар ч байсан босч байгаа багаа дэмжих санаатай. Монголын цагаар 3-аас илүү 5-аас илүү сайн санахгүй байна. Ямар ч байсан нөхөр битээр босож багаа дэмжинэ. Тэгээд уг нь бол битээрийн хувьд англичуудыг дэмждэг юм л да. Тэгсэн чинь яалтчгүй нутгийн баг тоглож байгаа болохоор нутгийнхаа багыг дэмжин дээ. За иймэрхүү байна. Англичуудын хувьд мэдээж юутай хүчтэй багийн тоонд ордог. Яг шагналаа мах одоо багтай л баг л да. Гэхдээ одоо Харри Кейнийг бол хэн ч тогтоож чадахгүй шүү дээ. Ер нь бол тэр утгаараа жоохон айцтай юм би тэр хувьд. За ингээд явж байна да. Миний сан байна. За ингээ хуушуур авах цэг дээр очиод бичлэг хий. За мортонгууд улаан гэрэл бас хараад хүлээгээд байгаа бололтой. За бид нар Явж байгаа цэцэрлэгт хүрээлэнд ирлээ. Тэгээ ийм машинууд энд нэлээ ус тогтсон байна. За, ингээд хошуураа захиалцсан, одоо очиж авна. Зөндөө хүмүүс байна нөө. За, нэг хөл хүүхдүүд тоглож байна. Энэ тоглуулдаг газар баг та. За, ер нь яг уу эх орондоо ирэхээр юу яадаг л да. Нэг юм тайхан, сайхан тайван мэдрэмж төрдөг. Өчигдөр талбай арга хэмжээнд дээр зөндөө олон гадаад ирсэн байсан. Тэгээ манай Монгол шиг тайван орн ер нь бол ховор юм да. Тэгж болохоор одоо ийм сайхан орн төрснөөрөө баяр баяр баярлаад бараг нулимс гарах гэж байгаа юм шүү. За, дараагийн юм гэвэл манай Монгол их сайхан, одоо ингээд маш халуун байсан ч гэсэн ийм сэнгэнсэн салхитай байдаг. Тэр нь бол үнэхээр их таатай, ийм гоё мэдрэмж өгдөг. За, сая наад минь нээлттэй үзлээ. Тэгээ манай Монголыг одоо чимжээ, ер нь бол улс орныг чимдэг юм зүйл бол иргэд байдаг шүү дээ, тийм ээ. Тэгээд манайх нэг өнгийн биш, их олон ястнуудын амьдардаг ийм гоё нутаг. Тэгж бодохоор бид нар бас их азтай. Далайтай, ууртай, устай, за тэгээ говь дээрэнцтэй, за тэгээ дээрэс нь олон ястнууд амьдардаг. Үнэхээр бас сайхан гайхалтай ийм нутаг гэж боддог. Тэгээд маш баярлалтай эх орноороо. Яг хөө энэ удаад цөөхөн хоногоор ирлээ. Тэгээд өгөн ирэх болгонд бол боддгийн. Дараа ирэхдээ удаан хугацаагаар ирнэ гэж боддгийн. Тийм наадам таарсан болохоор ихэнх хүмүүс, таньдаг хүмүүс нь хөдөө гадаа, тий, 10 хоногийн амралт чинь бүгдээрээ л нутаг орон руу, хөдөө гадаа руу явчихад байгаа байхгүй юу. Тийм болохоор уулзах боломж тэр нэг их гарахгүй байгаад байна. За, ингээд цэцэрлэг хүрээлэн бол өнөөдөр бол үнэхээр гоё юм аа. Mooi. А? En zo wacht hier. Арай финта. Ja. Ah, mond. Lekker, ja? Аа. За, ингээд хошуураа идлээ. Mooi. Хошуураа авсан юм уу? Хошуураа авчихсан. Тэнд аваад ийшээ. Оо, за. За. Юун дээр тавьчихсан. А? Тавандаа ирэх. Бараг ч гоё юм уу? Байна. Энэ шүү дээ, манай найз тийшээ. Гэтэ бичлэгэнд орох. Орохгүй. Аа, бичлэгэнд орохгүй. Аж. Манай найз тэр аа. Аа, тийм үү. За. Ажилсаг шав бүсгүйч бүсгүйчүүд энд байна. Ажиллаа хийгээл зүг. Мундаг. Vaktstation här. Politister här. За, ингээд бүх гарч байна. Хоёрын даваа гэж байна да. Аа, тэгээд бид сая юунд яваад ирсэн. Ийм гоё хошуур авлаа. Одоо энийг идэндээ. Наадмын хошуур. Наадмын хошуур идэх гэчил. Наадан болж байгаа шүү дээ.